Төв Азийн зулаад орших Монгол орны нутаг дэвсгэр геологийн өвөр мөц тогтцтой. Хөрсөн дорон баялаг ихтэй учраа гадаад орнуудын сонирхлыг дээр үеэс датсаар ирсэн бөгөөд тэд ялангуяа хятадууд манай орноос алт зэс хар дугалга болор номын зэрэг нэлээдгүй эрдэс баялагийг илрүүлэн ашиглаж байжээ. 18 дугаар зууны дунд үеэс Пржевальский, Певцов, Батанин, Козлов нарын удирдсан Оросын газар зүйн нийгэмлэгийн экспедицийн ажиглал судалгааны материалд Монгол орны геологийн тогтцын талаарх анхны мэдээллүүд тусгагдж байлаа. Улмаар Оросын газар зүйн нийгэмлэгийн экспедицийн бүрэлдэхүүнд Обручев, Клименц, Чернов, Усов зэрэг мэрэгжлийн геологчид оролцох болсон нь Монголын геологийн судалгааг шин төвшөнд гаргах боломж олгожээ. Үүний зэрэгцээ бусад улсуудын тухайлбал Америкийн геологч Помпели, Финляндийн геологч Гране, Английн эрдэмтэн Краутьерс нар ирж геологийн зарим судалгааг хийж байлаа. Эдгээрээс хамгийн далайцтай томоохон судалгаа хийсэн нь Америкийн байгалийн түүхийн музейн Roy Chapman Andrews-ийн экспедиц байсан юм. Andrews-ийн экспедиц Монгол орноос томоохон нээлт хийж дэлхий дээрх анхны палеонтологийн үнэт ховор олдвруудыг олсон юм. 1930-ад оны эхнээс гадаад Монголын геополитикийн байршлын ач холбогдол их гүрнүүдийн ашиг сонирхлыг ихээр татах боллоо. Япон улс Манжуурыг эзлэн авснаар Монголын зүүн талаар хиллэх болсон нь зөвлөлт холбоот улсын ашиг сонирхлыг хөндөж 1930 онд хуралдсан Монгол Ардын хувьсгалт намын 8 дугаар их хурлаас Монгол орны дэлхийн баялагийг олж үл доторсон учраас аж үйлдвэрийн газруудыг байгуулах явдлыг өргөнөөр төлөвлөж үл болох учраас Монгол орны дэлхийн баялагийг ээрж тодруулан шинжлэх гэж зааснаар 1931 онд зөвлөлтийн геологийн хэрэг эрхлэх орооноос дорнодын экспедицийг өөрийн хөрөнгөөр байгуулжээ. 1939 оны 9-р сарын 15-нд Япон зөвлөлт холбоот улсын хооронд гэрээ байгуулан халахын голын дайн дуусгар болж зөвлөлт холбоот улс дайнд ялсан нь тодорхой болсон тул бүгд наримдах Монгол ард улсын ардын сайд нарын зөвлөлийн 1939 оны 10 дугаар сарын 6-ны өдрийн 38 дугаар хуралдаанаас улсын бүх чулуун нүүрсний үйлдвэр ба алтны уурхайг эрхлэн өдөрдөх хийгээд түүнчлэн үйлдвэрийн төрөл бүрийн ашигт малтмалын түүхэд болон түлш бусад төрлийн ашигт малтмалыг эрж тэмтрэн олох, ашиглах ажлыг явуулах, уурхай ба ашигт малтмалын трестийг байгуулсугай гэж зааснаар Монголын геологийн албаны үндэс суурь тавигдсан билээ. Зөвлөлтийн геологийн экспедицийн удирдагч Рашковский геологийн судалгааны шинжилгээний ажлыг явуулсаар 1936 онд докторийн зэрэг хамгаалсан нь Монголын нутаг дэвсгэрийн геологийн судалгаагаар хамгаалсан анхны ажил байлаа. 1938 онд судар бичгийн хүрээлэнгийн газар зүйн засгийн геологийн секцийг тасаг болон өргөтгөж манай ууган геологч Дүүр Сүрэн Москвагийн геолог хайгуулын дээд сургуулийг дүүргэн иржээ. Монголын геологийн алба 1957 он хүртэл Дүүр Сүрэн цэвэг ловсон данзан нацаг юм нарын дээд мэрэгжилтэй боловсон хүчинтэй байсан бөгөөд геологийн төрөл бүрийн судалгааны ажлыг зөвлөлтийн мэрэгжилтнүүд зөнхлөн гүйцэтгэж байлаа. Геолог шинжилгээний ажил эрчимтэй өрнөж, нүүрс, газрын тос, алт, зэс, вольфрам, хайлуур, жонш зэрэг төрөл бүрийн ашигт малтмалын ордуудыг шинээр нээн илрүүлж, уул уурхайн үйлдвэрүүд шинээр байгуулагдаж эхэлснээр өсөн нэмэгдэж байгаа мэрэгжилтний хэрэгцээг дотоодын боловсон хүчнээр хангах шаардлага тулгарсан юм а. Түүх ингэж хэлсэн. 1960 оны 4-р сарын 11-ний өдрийн бүгд наримдах Монгол ард улсын сайд нарын зөвлөлийн ба Монгол ардын хувьсгалт намын төв хорооны 171-112 дугаар тогтоолын 3 дугаар зүйлийн А хэсэгт улсын геологийн ажлыг үндэсний мэрэгжлийн боловсон хүчнээр хангах зорилгоор Чо Балсангийн нэрэмжит улсын их сургуулийн газар зүйн салбарын 1-2 дугаар ангийг түшиглүүлэн 1960-аас 1961 оны хичээлийн жилээс геологийн салбар байгуулан хичээлүүлэхийг шинжлэх ухаан, дээд боловсролын хүрээлэн нөхөр бэ лам сүрэнд даалгасуугаа гэж заасны дагуу тухайн ондоо Монгол улсын их сургуулийн БУФ-ийн газар зүйн 3 дугаар ангиас 13 оюутныг геологийн 3 дугаар анги болгон авч шинээр 39 оюутан элсүүлэн хичээллүүлж эхэлснээр Монгол улсад геологийн дээд мэрэгжилтэй боловсон хүчин бэлтгэж эхэлжээ.
Анхны багшаар тухайн үеийн сайд нарын зөвлөлийн дэргэдэх геолог шинжилгээний газрын ахлах геологч Дүг Үрсүрэн, геолог шинжилгээний газрын геологч Барсвалд Лам Сүрэн нарыг үндсэн багшаар авч ажилласнаар геологийн тэнхим байгуулагдж бие даасан салбар болон хөгжижээ. Манай Монгол орны нутаг дэвсгэр төрөл бүрийн ашигт малтмалаар болоод төмөн зүйлийн баялагаар газрын хэвлэлийн их хосгүй баялаг юм байна гэдг нь 1950 60-аад оны үеэс мэдэгдэж ирсэн байгаа юм л да. Нам засгаас одоо энэ их өргөн удам нутгийнхаа газрын баялагыг судалдаг гээд бол мэрэгжилтэй геологчдыг эх орондоо бэлтгэх хэрэгтэй юм байна гэдэг шийдвэр гараад 1960 онд Монгол улсын их сургууль дээр геологийн салбар байгуулах ийм тогтоол шийдвэр гараад бид нар геологийн сургуулийн тулгын чулуугийн тавьж эхэлсэн юм. Үндэсний геологийн сургалтыг зохион байгуулснараа төгсөгчд нь Монголын геологийн судалгааны төрөл бүрийн ажилд биечлэн оролцож салбарын цаашдын хөгжилд томоохон амжилтыг үзүүлсэн юм. 1960-аад он Бүгд наримдах Монгол ард улсын улс ардын аж ахуйг хөгжүүлэх 5 жилийн төлөвлөгөө биелүүлэх үйлсэд нам засаг ард түмэн шаргуу хөдөлмөрлөж мэдэхгүйгээс мэддэгэн хүртэл зүтгэж байсан ирмүн их хөдөлмөрийн эрен үе байлаа. Энэ бол Монгол улсын хувьд аж үйлдвэржилтийн хувьсгал байсан юм. Монгол улс дэлхийн бусад улсаас холрохгүйн тулд урагш зүтгэж байлаа. Улаанбаатар хотын эрчим хүчний их үүсвэрийг бүрдүүлэх томоохон мега төсөл болох Дулааны 3 дугаар захиргаан станцын шавыг 1966 оны 12 дугаар сард тавилаа. Гэвч түлшний нөөц нүүрс байхгүйгээр станц ажиллах боломжгүй. Нүүрсний нөөц бүрдүүлэх томоохон зорилт геологчдын өмнө тулгарч толгойг нь өвдгөж байлаа. 1968 оноос өвдөг худаг их улаан нуурын хүрэн нүүрсний бүлэг ордын хайгуулыг хийж эхэлснээр 1970 онд 327.5 сая тонн томоохон нөөцийг бэлтгэж өглөө. Энэ ажлыг Монгол улсын их сургуулийн 1965 оны төгсөгч доолгорын дашцэрэн ерөнхий геологч Дэлгийн Батэрдэн нар хариуцж дуусгасан юм а. Уг ажлын амжилтаар Алтан гадас отон тухайн үеийн хамгийн том шагналын нэг Монголын хувьсгал залуучуудын эвлэлийн шагналыг инженер техникийн ажилтнуудын дундаас анх удаа хүртэж байсан геологч Дэлгийн Батэрдэн хожим Монгол улсын их сургуульд шатах ашигт малтмалын геологийн сургалтыг эхлүүлж олон 10 геологчдыг бэлтгэж Монгол улсын их сургуулийн профессор цол хүртсэн билээ. Гэвч дахин асуудал босч ирлээ. Өвдөг хотгийн хайгуул дууссан боловч хөхөр зөвшөөрөх хэмжээнээс ихтэй тул түлшинд ашиглагдах боломжгүй нотлогджээ. Захиргаан станцын түлшний их үүсвэрийг бэлтгэх хүндхэн даалгавар тухайн үед яамны нүүрс хариуцсан мэрэгжилтэн Монгол улсын их сургуулийн 1965 оны төгсөгч Чимэдийн Эбом дээр бууж тэрээр Баян дэлгэрийн гүн галуутад байгаа илэрцгийг шалгаж үзэх санал хэлснийг дэмжснээр 1973 оноос гүн галуутайд нүүрсний хайгуул хийхэр боллоо. Тэр нүүрсний илэрц Багнуурын нүүрсний орд байсан юм а. За Багнуурын орд ойролцоогоор 14 км уртын 5 км өргөн ийм синхронал структурт байрладаг. Нүүрс нь доод цэрдийн хөхтөг формоос дагуулагдана. За нийтдээ нэг 20 орчим нүүрсний давхраас тогтоогдсноос 3 давхраас нь үйлдвэрлэлийн ашиг бүгдэлд үндсэн давхраас гэж ингэж тооцогддог. Хамгийн доотлын давхраас нь бол 2 дугаар давхраас, дунд давхраас нь 2-ын А, за хамгийн дээдлийн давхраасыг 3 дугаар давхраас гэж нэрлэдэг. За нүүрсний давхраасын зузаан бол ойролцоогоор 10-аас 100 м хүртэл хэлбэлцэн. За ялангуяа хамгийн дээдлийн 3 дугаар давхраасын зузаан бол нэлээд их нийлмэл бүтэцтэй. Зузаан нь одоо бараг 97-8 м хүрдэг ийм давхраас байна. За нүүрсний чанарын хувьд авч үзэх юм бол Багнуурын нүүрс Х1, Х2 англиад багтдаг ийм хүрэн нүүрс. Өөрөөр хэлэх юм бол нэлээд сайн чанарын эрчим хүчний нүүрс гэсэн үг юм. За нүүрсжилтийн зэрэг бол нүүрсний давхраасын дээд талаасаа доод руугаа нэмэгддэг. Өөрөөр хэлэх юм бол хамгийн доод давхраас нь арай илүү хувирсан гэсэн үг. Ордын дунджаар аваад үзвэл дулаан ялгаруулах чадвар ойролцоогоор 3700 ккал/кг. Үнсжилт нь 15% орчим. Хөхрийн агуулга бол харьцангуй бага 0.7%-аас хэтэрдэггүй. Багнуурын нүүрсний петрографийн судалгаа 1970-аад онд зөвлөлтийн эрдэмтдийн тусламжтайгаар бол хийгдсэн.
За ингээд 1980-ад оны дунд үеэс бол Монголын нүүрсний петрографийн үндэсний мэрэгжилтэнгүүд бий болсонтой холбогдож Монголын энэ Донот Монголын провинцийн олон нүүрсний ордуудад бол петрографийн судалгаа хийгдсэний дотор Багнуурын нүүрсний орд дээр бол нүүрсний петрографийн судалгаа бол хийгдсэн. За энэ нүүрсний петрографийн судалгаа хийхдээ бол Багнуурын ордын 2А 3 гэсэн давхраасуудад бол петрографийн судалгаа хийгдсэн байж байгаа. За энэ судалгаагаар бол витринит, инертинит, лифтинит гэсэн нүүрсний материалуудыг тодорхойлж тэдгээрийн бол нүүрсний микро лита төрлийг тогтоосон байж байгаа. За нүүрс үүсгэж байгаа гол одоо ургамлын үлдэгдлүүд нь бол гол төлөв дээд ургамлын үлдэгдлүүд тэгээд модлог, тийм бутлаг, өвслөг ургамлуудаас бол бүрдсэн байгааг бол тогтоосон. За Юрагийн төгсгөлөөс эхлээд төрүү цэрдийн дунд үе хүртэл ойролцоогоор 156 саяас 126 сая жилийн хооронд Дорнот Монгол түүнтэй хил залгаа Хятадын нутгийг хамарсан ийм царцсан дэлхийдийн нөлөөгөөр рифтийн хөндийнүүд үүссэн. За энэ үед бол уур амьсгал халуун маш их бороо ордог байсан учраас эдгээр хөндийнүүдэд их хүнтэй томоохон нуурууд бий болсон байгаа юм. Тэр одоо бидний мэддэг Дорнот Монголын Шатдаг занрын ордуудын дийлэнх нь за Зүүн Баян Тамсхийн газрын тосны ордууд бүгдээрээ эдгээр нууруудад хуримтлагдсан органикийн өндөр агуулгатай тунмал хурцсаас үүсчээ. За үүний дараа төрөө цэрдийн дунд үеэс хойш бол царцсын тэлэл зогссон. Царцсын тэлэл зогсхолоор нуурууд хурцаар дүүргэгдээд усны гүн багассан. За улмаар намгууд бий болсон байгаа юм. Тэгэхээр энэ үед уур амьсгал халуун бас чиглэг байсан болохоор эдгээр намгууд дээр асар хэмжээний ширэнгөө ойнууд ургаж бий болж исэн байна. Тэгэхээр Дорнот Монголын хүрэн нүүрсний ордууд бүгдээр энэ үед үүсэж хуримтлагдсан байгаа юм. За ингээд дээд цэрд болоход уур амьсгал өөрчлөгдсөн. За уур амьсгал бол халуун, дээр нэлээд хуурай болсон байна. Тэгээ энэ цаг үе бол үлэг гөрүүлүүд хамгийн ихээр цэцэглэн хөгжсөн ийм цаг үе байсан юм аа. Мезозойн эртний цэрдийн галав буюу одоогоос 140 сая жилээс 65 сая жилийн тэртээ манай Дэлхий ба Монгол орны байгаль, цаг уурын нөхцөл ямар байсан, ямар амьтан ургамал байсан болон амьтдын хоол тэжээлийн байдал ямар байсны нотлогоо нь Монголын говьд өнө удаан жил хадгалагдан үлдсэн эртний амьтдын чулуудсан олдвор юм. Тэр үед манай нутагт олон тооны нуур, их газрын усан сан байсны эрэг хөвөөгөөр олон төрөл зүйлийн амьтад амьдарч байжээ. Монгол орон хэдийдэн үлэг гөрвөлийн өлгийн нутаг байлээ. Монгол Улсын их сургуулийн геологийн салбарын 1968 оны төгсөгч Монгол Улсын их сургуулийн дэд профессор Нэрт Эрдэмтэн Алтан гэрлийн Перлэ, Сигнозавр, Эрликозавр, Энигмозавр, Мононикус зэрэг үлэг гөрвөлийн 8 шин төрөл зүйлийг нээсэн дэлхийн динозавр судлалын шилдэг эрдэмтдийн нэг байлаа. Перлэ томоохон сэтгүүлд бүтээлэн хэвлүүлсэн Монголын цөөхөн эрдэмтний нэг юм а. Ийхүү Монголын палеонтологийн судалгаа дэлхийн шинжлэх ухааны эрдэнсийн санд зөө ёсоор орсон. Үлэг гөрвөлийн амьтны аймыг 65 сая жилийн тэртээ мөхсөн гэдгийг шинжлэх ухаан судлан гаргажээ. Тааламжтай шийддэг дулаан Мезозойн цаг үе хизээ дууссан бэ гэдэг энэ асуудал олон жил геологчдын судалгааны объект байлаа. Мезозойн цаг үеийн төгсгөл юутай холбоотойгоор дуусваа гэдгийг одоогоос 60 сая жилийн өмнө Мексикийн Юкатаны хойд одоо тооцож үзснээр бол 10-аас 80 км-ийн диаметртэй том сансрын биет манай дэлхийд мөргөлдсөн. Энэ мөргөлдөлтийн үр дүнд Мезозойн цаг үе дуусч Кайнозойн үе шат эхэлсэн гэж үзэж байна. За мөргөлдөлтийн үр дүн болсон 150 км-ийн диаметртэй 20 км-ийн хүнтэй тогоо одоо хадгалагдаж үлдсэн байгаа. Энэ мөргөлдөөний үр дүнд маш их хэмжээний утаа, тоос толдог жижиг хэмэгцүүд манай дэлхийг бүрэн бүрхсэн. Ингэж бүрхснээр дэлхий бол харанхуй геологийн үйл явцын үед тасалт болсон ийм үйл явцтай болсон. За гэхдээ энэ зүйлүүд экологийн сүлжээг бол авчираагүй. Уур, утаа, тоос
тусдаг бол долоогоос сарын дотор буцаад их дэлхий рүү буусан. Харин экологийн сувилын үнд цогцсон зүйл нь юу гэсэн бэ гэхээр мөргөлдөлтийн улмаас 425 гигатон нөөц хүчний хий 325 гигатон хөхөр ангижирч агаас дэгдэн усны уултай нэгдээд аэрозолын үүд үүсгэсэн. За тэр аэрозолын үүд дэлхийд хүрэх нарны цацрагийг 50-аас 80% хааж тасралтгүй 10-аас 15 инчид үргэлж иржээ. Хүчлийн бороо өдөр тутам олсноор газрын гадар хөлдөртөнд орж 20 градусаар огцом хөвтөлснээр экологийн томоохон зүйлд болж хуучин Медузын цаг үед байсан ургамал амтны аймаг бүгдээрээ мөхсөн юм аа. За үүний дараа Кинозын цаг үе эхэлж аэрозолын үйл байхгүй болсноор палеоцен эоцены хэд дулаад гэж нэрлэгддэг энэ үе шат Кинозоос эхэлдэг юм аа. Кинозон цаг үеийн их газрын хөгжлийн явцад нутаг дэвсгэрийн газрын гадарга, уур амьсгал, органик ертөнц, галт уулын үйл ажиллагаа, хурдас хуримтлал, цаг хугацаа орон зайн хувьд өөрчлөгдөж ирсэн байна. Энэ өөрчлөлтийг заах гол шалгуурын нэг нь тэгшэрлийн гадарга юм. Бидний харж байгаа бол Хентийн нуруу. Хентийн нуруу аажмаар өргөгдөхөд тэгшэрлийн гадарга бүхий оройн хэсэг хотойч хэрчигдэлд орсон боловч зарим сул хэрчигдсэн хэсгүүдэд эртний рельефийн улмөр 1700-аас 2500 м өндөрт хадгалагдсан үлдсэнийг Монгол Улсын их сургуулийн 1966 оны төгсөгч Монгол Улсын их сургуулийн дэд профессор доктор Ядам Сүрэнгийн болд нотоллоо. Хентийн нурууны тэгшэрлийн гадаргын хэрчигдлийг нотолсноор ашигт малтмалын анхдагч өдөржилтийн элэгдэл, өгөршил, алтны шорон орд үүслийн нөхцөлийг тайлбарлах боломжийг харуулсан нь Хентийн дүүрэгт олон 10 шорон орд олдсноор батлагдсан юм аа. Ашигт малтмалын ордуудын томоохон нэг төрөл бол шорон орд буюу шижрэмгийн орд гэж байдаг. Монгол орны хэмжээнд энэ төрлийн ийм гарал үүсэлтэй ордууд бол маш түгээмэл байж идэг. За тэгэхээр энэ металл элементүүд, металл эрдэсүүд маань энэ өгшлийн процессын үр дүнд автаад байран дээрээ үүснийг нь илүүийн гаралтай шорон ордууд гэж нэрлэдэг. За тодорхой орон зайд зөөгдөж байхдаа делүүийн, пролюийн гэх мэтлэнгийн ийм гарал үүсэх бүхий ордууд бол үүсдэг юм байна. Хуримтлын гаралтай ордуудын нэг төлөөлөл бол алювийн шорон ордууд бол нэлээд өргөн тархацтай. За үйлдвэрлэлийн ач холбогдол бүхий ийм тодорхой нөөц бүхий ийм ордуудыг үүсгдэг байгаа юм. Манай Монгол орны хэмжээнд ашигт малтмалын ордуудыг олборлох одоо хамгийн боломжтой зардал багтай ийм ашиглалт олборлолтын ажлуудыг хийх болцоог энэ шорон ордууд бол олгодог юм байна. Шижрэмгийн томоохон ордууд бол манай Төв Монгол, за Хойд Монгол, Сэлэнгийн сав нутаг, Буганд, Ерөө гэх мэтлэнгийн ийм газруудаар бол олборлолтын ажлууд явагдаж байсан юм аа. За түүнээс гадна зөвхөн алтыг ярихгүйгээр, алтны шижрэмгийн ордуудыг ярихгүйгээр одоо улс их орны эдийн засаг тодорхой нөлөөл үзүүлж болох зарим нэгэн эрс элементүүд байдаг. Жишээлх юм бол цагаан тугалаг, гянт бол гэх мэтлэнгийн ийм ач холбогдол бүхий эрс элементүүд бас л мөн адилхан алтны ордуудын жишгээр тийм л зарчмаар үүсч идэг. Кинозон цаг үед үүссэн заамарын алтны бүлэг шорон ордын хайгуулыг хийж нөөцийг тооцсон дарханы геолог хайгуулын ангийн геологчид Монгол Улсын их сургуулийн 1970 оны төгсөгч Цэрэн Очир, Довжид, Унгаан юмнар бүгд наримдах Монгол ард улсын төрийн шагнал хүртсэн билээ. Тэгэхээр 1957 онд бол нэг манай геологийн салбарт нийтдээ нэг 720 хүн ажиллаад жилдээ нэг 920 сая төгрөгийн геолог хайгуулын ажил хийжсэн байдаг юм байна. 1965 онд 100-аад инженери техникийн ажилтнтай ойролцоогоор нэг 20 гаруй сая төгрөгийн ажил хийгээд энэ бол нэг 50 орчим объект дээр явагдсан геологи судалгааны ажлууд болдог байна. За энэний дахиад харьцуулаад хэлэх юм бол 1980 онд нийтдээ манай салбар бол 2500 орчим ажиллагчтай. Үүний 1500 инженери техникийн ажилтан 80 гаруй объект дээр 84 орчим сая төгрөгийн энэ ажил хийжсэн байдаг байна. Тэгэхээр 65 онд өмнөх онуудаа бодвол энэ ажлынхын хэмжээ, цар хүрээ, судалгааны чиглэл бол улам нэмэгдэж баяжиж бол ирсэн.
Тэгэхээр энэ манай дотооддоо үндэсний геологчдоо бэлтгэж, сургаж, төгсгөж, үйлдвэрлэлд шилжүүлжсэнтэй ч холбоотой байх бүрэн боломжтой. Цаг хугацааны хувьд болоод тэрөө Монголын одоо өнцөг болон бүрд олон геологийн экспедиуц шинээр байгуулагдаж үйл ажиллагаа эхлүүлж ирсэн байдаг юм байлээ. Үүнд одоо ховдын, мөрөнгийн, дорнотын гээд дурдж болохоор байна. Тэгээд өнөөдрийн цаг үетэй харьцуулаад нэг ойлголыг гэж бодоход тэр 1980 онд хийжсэн 86 сая төгрөг маань тэр үеийнхээ ханшаар ойролцоогоор нэг 29-30 сая долларын ажил болчихж байгаа. Тэрийг өнөөдрийн ханшаар ингээд өнөөдрийн одоо тоонд нь шилжүүлээд үзэхэд бол энэ өнөөдрийн байдлаар нь 90 тэрбум төгрөгийн ажлыг жилдээ хийдэг байсан баримтал байна. Улс орны аж ахуйн томоохон, бие даасан салбар болтлон хөгжсөн геологийн салбарт 1982 он хүртэл Монгол улсын их сургуулийг төгссөн 482 геологч оролцсон ажиллаж байсан юм а. 66 онд геологийн ангид хийсэн орж их сургуулийн одоо энэ сайхан сургуулийн алтан бусгыг давж 5 жил сурч 71 онд төгссөн геологч юм л дээ. Сургууль ороход бас одоо институтийн одоо нэг цуглаан болж исэн. Тэр цуглаан дээр одоо манай багш ган очир тэр жил 66 онд их сургуулийн энэ геологийн ангид төгсөөд инженер ган очир үг хэлнэ гэдэг. Тэгээд тэр институтийн цуглаан дээр ган очир багш одоо хэрхэн инженер болж байгаа бахархалтай ярьж ирсэн их тод санагдаж байна. 71 онд сургууль төгсөөд төгсөлтийн цуглаан болсон. Тэгээд тэр цуглаан дээр одоо ректор багш цэвэд байсан бол одоо миний амьдралын хамгийн чухал зам. Цэвэд одоо ректор энэ за таанус одоо их сургууль төгслөө. Инглиний тэмдгээ авлаа. Диплом өөртөө хэлээ. Таанус их сургууль төгслөө гэд тэр орон диплом үзүүлэхгүйгээр явж ил байхад яриа хүнтэй харьцаа, ажил төрөл та бүх зүйлээрээ бол энэ хүн их сургууль төгссөн хүн байна шүү гэж үнэртэж байгаа явах ёстой шүү гэж хэлж ирсэн юм байна. Энэ бол миний одоо хамгийн амьдралдаа бодож явдаг. За тэгээд тэр үг хэлсний дараагаар би одоо орон боо зөвчээд автобусын цугаа явж байхдаа хүмүүсээс айж байсан. Энэ би одоо инженер болж чадсан болов энэ хүмүүс намайг одоо юу гэж хэлж байгаа би энэ инженер болж чадлаагүй хөлөө л гэж бодож ирсэн та. 1961 онд геологийн ангид нэгдүгээр ангийн оюутан нэр сурчаад тэрээс ч одоо нэлийн хэдэн жил өнгөрчээ. Ер нь 60 жил гэдэг бол хүний амьдралын нэлээд удаан нэг бодлын нэгэн бодлын харсан шув шиг хурдан би анх нэгдүгээр курст орж яснаа өдийг эргээ харахад бол их л удсан гэж бодогдохгүй санагдж байгаа. Ер нь дарахнаа л өнгөрсөн шиг. Бид нэр 200 мянган геологийн зураг Хэрлэнгийн нутгийн хэмжээнд Жанчаалын 50 мянган геологийн зураг хийгээд ингээд өөрсдөө геологийн зураг хийдэг болсон туршилгаа оюутандаа ярьж өгдөг болсон ийм учиртай. Тэр үед бол ер нь бид нэр өөрний оюутныгаа сурах гэж одоо их мэрэг чамбааж ирсэн. Геологууд бол ер нь өөдрөг үзэлтэй болсон. Тэгсэн би бол бүр их өөдрөг үзэлтэй. Би бол Монгол улс хөгжиж байна гэж ойлгож байгаа. Хөгжиж байгаа Монгол улсын тэргүүлэх салбар нь геолог. Тэр геологийн салбарыг шинжлэх ухаан, сургалт, шинжлэх ухаан, үйлдвэрлэлийн түвшинд цогцоор хөгжүүлэх шаардлагатай байна. Одоо бид нэр гүнд байгаа шнурлуулын орд одоо бүх шнурлуулын орд Монгол улсын нутаг дэвшилд байгаа ихэнх шнурлуулын орд бол газрын гүнд барилж байгаа. Мянган муу тэнэс доош. Тэгэхээр бидний ерөөсөө геологийг хөгжүүлэхийн тулд тэргүүлэх салбарын геологийг хөгжүүлэхийн тулд сургалт, судалгаа гэдэг нэдмийн шинжилгээ үйлдвэрлэлийн бодлогоор цогцоор бодлогоор хөгжүүлэх шаардлагатай. Өөрөөр гүний зургалын эзэмшиж олж шинэ ашиглал нээхийн тулд сургалт бол гүний зургалын геологийн зураг. Би өөрөө геологийн зургалын багш. Тэгэхээр тэр геологийн зургалд 50 мянган геологийн зургалыг эзлэхүүнтэй геологийн зургал. Гүний геологийн зургал гэдэг хэлбэр хийж байж сая гүнд байгаа шнурлуулын ордыг олно гэсэн. 200 мянганы дунд масштабын геологийн зургал гэдэг бол тодорхой нутаг дэвсгэрийн ялангуяа Монгол орн шиг
асар өргөн нутагтай ийм улсын орны бол одоо геологийн тогтцыг гаргаж ирэхэд л маш ач холбогдолтой ийм ажил байдаг. Улсын геологийн зураг гэсэн ийм төслийг бол эхлүүлж ирсэн 2000. Энэ бол 2000 оны үед зураг дууссан учраас 2001 онд бол энэ төсөл эхэлсэн. За 2001 онд энэ төслийг эхлэхэд төслийн анхных нь өдөртөгчээр миний би ажиллаж за шинжлэх ухааны актын одоо ихтэй сургуулийн тэр чиглэлийн регионал геолог ашигт малтмал мэтлэгээний чиглэлийн эрдэмтдийн ийм баг бүрдүүлээд ингээд бид нар бол эхлээд энэ төрлийн зургийг зохиох серийн легенд, заавар бүх юмыг боловсруулад тэгээд зураг зохиох ажилдаа бол орсон. За энэ зургийн гол ач холбогдол юу вэ гэхээр гэвэл жишээлбэл Япон байна, Америк, за бусад одоо Австрали, Европын өндөр хөгжсөн орнууд бол тоо мэдээлэлтэй зургаар өөрийнх нь нутаг дэвсгэрийг одоо бүрхсэн байдаг. Тэгэхээр бид нар бол 2000 оны төвшөнд одоо юугаар зургаан зохиод дуусгаад тэгээд 2001 оноос л өмнөх жилүүд зохиосон бүх зургаан бол тоо мэдээлэлтэй хэлбэрт оруулах ийм ажлыг бол хийсэн. Баг байхад минь уулын бил оройгоор нуурын эргээр сахалтай өрмөс төрхтэй хүмүүс машинтай явхад тэднэр шиг болгосон гэсэн хүсэл мөрөөдөл төртгсөн. Миний үеийн олон хүүхэд нэрд зохиолч Лодо Домбын бичсэн Алтаа дармааныг уншсанаар геологч болох тэмүүлэлтэй болж геологийн ангид орсон байдаг нь сонин шүү. Анхны лекцийг уншсан залуухан багш мөн л геологч болох хүсэл эрмэлзлийг бадрааж өглөө. Бид дуулж хөгжилдөн сангийн аж ахуй явж шалгалт шүлгэн өгсөөр нэг л мэдхэд их сургуулийн 5 жил дуусч улс их орныхон хөгжил цэцэглэлтэд эзэмссэн мэргэжлийн ашиглахаар 2 үгүй сэтгэлээр зүтгэсэндээ. Хөрхи залуу насны минь амд нөхөд, найзууд, ах модууд, орс мэргэжилтнүүд дэврүүн сэтгэлдээ халуунд халж хөөтөнд хөрхийгээс тоож бэрхшээл бүхнийг оюун ухаан сэтгэлийн тэнхээ ирж чадлаараа даван туулж явсан. Миний нөхөд. Энэ геолог гэдэг сайхан мэргэжлийг сонгож газрын төс рүү орсон. Тэр үед бол Монголд бол Монголын газрын төсний компани гэж анх байгуулагдаад энд компанид ороод тэгээд би бол геолог биш ерөөсө газрын төсний геолог болж хувиршил та. Тэгээд газрын төсний геолог гэж зүүн банкын оройн дорнотын оройнд энд ажиллахад бол миний бахархаж бодох юм бол нефтийн хайгуулын гүний цооногийн гүн төр одоо 2000-3000 цооногуудад документацэд цооногийн геологч ажил хийсэн. Одоо тэнд бахархдаг юм бол 2000 метрийн гүнээс гарч ирсэн чөмөг чулуун дээр одоо хүний духан дээр буцаасан хөлс шиг нефтийн туслууд ингэж гарч ирэхийг харах бол одоо үнэхээр бахархалтай тийм ажилд бол би тэнд одоо юм тэтгэвртэй гатлаа бол би ингэж л ажиллаж ирсэн. Тэгээ энэ завсартан бол би зүүн банкны оройнд ажиллаж явах газрын төсөнд ажиллаж явах үед бол 1989 оноос 99 оноос их сургууль дээр одоо энэ их сургууль дээр нефт газрын төсний ангиуд эхэлж хичээл ангиуд хэлсэлт явж эхэлтгэл бол анхны их сургуулийн газрын төсний одоо судалгааны оюутнуудын хичээлийг бол би нэг курсыг бол бүтэн биш одоо 4 жилийн бүх хичээл курс бүх юмыг хариуцж дадлагтан авч явж бүгд ингэж анхны үний их сургууль багшилсан 4 жил 5 жил явахад бол би миний нефтийн мэргэжлэр бэлтгэсэн эхний хэлсэлтийн 4 шав гарсан одоо бол байр тэд дээр багшаа дуудуулах их сайхан байдаг.
1982 онд Политехникийн дээд сургууль Монгол Улсын их сургуулиас бие даан салснаар Монгол Улсын их сургуульд геологийн мэргэжилтэн бэлтгэх үйл ажиллагаа төр тасалдлаа. Монгол Улсын ууган их сургууль Монгол Улсын их сургуульд геологийн мэргэжил байх зайлшгүй шаардлагаар 1991 онд тухайн үеийн Байгалийн ухааны факультетийн дэргэд геологийн тэнхимийг байгуулснаар Монгол Улсын их сургуульд геологийн мэргэжилтэн бэлтгэх 2 дахь үе шат эхэлсэн юм а. Техникийн их сургуулийн геологи минералогийн тэнхимээс профессор Даштава, дэд профессор болд хичээлийн туслах ажилтан цагаан хүүнаар томилогдсон ирж шинэ салбарын сургалтын үйл ажиллагааг Монгол Улсын их сургуулийн Байгалийн ухааны факультетийн газар зүйн салбарын 2 дугаар дамжаанаас 6 оюутан шилжүүлэн эхлүүлж байсан байна. Хий шингэ хоёроос тавцсан тийм ээ. 2 фазтай. Физик химийн үүднээс. Ийм байх юм бол 3 фазтай юм. Хий шингэн хатуу байдалтай. Монгол Улсын их сургуульд геологч мэргэжилтэн бэлтгэж эхэлсэн 2 дахь үе буюу 90-ад оноос Монгол Улсын нийгмийн тогтолцоо өөр болсноор өмнөх үеийн геолог хайгуулын ажлын зарчим өөрчлөгдөж, хувийн хэвшилдээр тулгуурласан хайгуулын ажлууд түлхүү хийгдэх болсон байна. Хувийн хэвшлийн хийсэн хайгуулын ажлуудын үр дүн гарч оюу толгоон орд нээгдлээ. Оюу толгоон ордын нээлт Монгол Улсын их сургуулийн 1967 оны төгсөгч аж үйлдвэрийн гавьяат ажилтан Дондгийн гарамж авт хамаарна. Өнөөдөр оюу толгой компанид 12 мянган илүү монгол ажилтан ажиллаж, улсад 2.6 тэрбум долларыг татвар хураамж хэлбэрээр төлөөд байгаамаа. 90-ад оны нийгмийн өөрчлөлт боловсролын салбарт нөлөөлж, геологч мэргэжилтэн бэлтгэх сургалтын үйл ажиллагаа шаталсан сургалттай болж бүрэн өөрчлөгдлөө. Нийгмийн ороо бусгайн үед олон улсын геологийн экспедицийн анхны дарга, шинжлэх ухааны доктор, геологийн салбарын нэртэй удирдагч Жамбим Бямб, Монгол Улсын их сургуулийн 1974 оны төгсөгч, Төв Азийн Ориган бүсийн судалгааны дэлхийн тэргүүлэх мэргэжилтнүүдийн нэг доктор Гомбсүрэнгийн Бадарч нар Монгол Улсын их сургуульд багшаар ажиллах болсон нь сургалт судалгаа, эрдэм шинжилгээний төвшинг өндөрт гаргаж өгсөн билээ. Одоо ингэ бодоход бол Бямб багш Монгол Улсын их сургуулийн геологийн салбарт ирсэн нь тухайн үедээ бол үнэхээр бурхны аврал байж, миний бодож байгаагаар Бямб багш Монгол Улсын их сургуульд геологийн салбар ямар чухал хэрэгцээтэй вэ гэдгийг мэдэрсэн хүн юм аа. Монгол Улсын ерөнхийлөгчийн зарлиг, шинжлэх ухааны доктор профессор Жамбим Бямб Монгол Улсын төрийн шагналыг хүртээсэг байна. Монголын геологчдын алдрыг магтъя, мөртөн ардын ухааныг дуудъя, удмыг дуудъя. Монгол Улсын их сургуульд геологийн тэнхимийг дахин байгуулсан нь Монголын геологийн салбарт сүүлийн 30 жил хийсэн ажлуудаас хамгийн үр дүнтэй ашигтай хийгдсэн ажил юм а. Монгол Улсын их сургуулийн геологийн салбарыг бэхжүүлэхэд богино хугацаанд олон мэргэжилтэн бэлтгэх шаардлагатай байлаа. Эхний 10 жилд 400 орчим геологч төгсгсөн нь 1963 оноос хойш 20 жил бэлтгэсэн геологчдын тоотой тэнцэнэ. Энэ бол Монгол Улсын их сургуулийн сургалт үйлдвэрлэлийг холбох зам юм а. Энэ замаар жил бүр 10 залуу геологч алхаж амьдралын замналан эхлүүлж байна. Монгол Улсын их сургуулиас сургалт дадлагын зардлыг 50%-аар нэмэлээ. Зөвхөн өөрсдийн хэрэгцээг хангадаг байсан бол дуртай бүхнээ авч болохоор боллоо. Хөгжил, дэвшил гараанаас гарлаа. Салбар 2 дахин томорч, сургалтын чанар сайжирч, лабораториуд байгуулагдаж эхэллээ. Лаборатори байгуулахад хүчээр боловч хэвийн ажиллагааг хангахад нэлээд хөдөлмөр шаардна. Ялангуяа олон жилийн турш зөвхөн гар аргаар л боловсруулж, үр дүн гарахад олон өдөр зарцуулна. Одоо лабораторийн ажил хэд дахин ялбарчлагджээ. Улс орон хөгж хийн хэрэг геологийн төрөл бүрийн судалгаа хийх шаардлагатай болж Монгол Улсын их сургуулиар овоглогдсон яваа үе үеийн геологчид эх орныхон эрдэсийн баялагийг нээн илрүүлэх шинжлэх ухааны судалгааны ариун үйлсэд зүтгэсээр явна. Би мөсийн геологч. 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 Монголын геологчдын алдрыг магтъя, мөртөн ардын ухааныг дуудъя, удмыг дуудъя. Монголын геологчдын алдрыг магтъя, мөртөн ардын ухааныг
удмыг дуудая.